Дэлхийн банк нас эрүүл мэндийн байгууллагуудад суурин дижитал эрэнтгийн аппарат үйлчилгээг өглөө коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх хариу арга хэмжээ авах бэлэн байдлыг хангах төслийн санхүүжилт хүрээнд нийлүүлж байна. Суурин дижитал эрэнтгийн аппаратыг 21 аймаг нийслэлийн бүх дүүргийн нэгдсэн эмнэлэгт олгох юм байна. Суурин дижитал эрэнтгийн аппаратыг эхний ээлжид 3 дугаар шатлын эмнэлэг болон дүүргүүдийн нэгдсэн эмнэлэгт хүлээлгэн өглөө. Аппарат нь зөвхөн коронавирусын үед ашиглах бус цаашид уушиг хатгалгааны үйлчлэг онцлогоонд бүрэн ашиглах боломжтой юм а. Дэлхийн банк Монгол Улсын Цэнг газар хооронд байгуулсан санхүүгийн хилцээрийн хүрээнд нийт 26.9 сая Америк долларыг Дэлхийн банк баталсан. Энэ хүрээнд үе шаттайгаар тоногд хөрөмж нийлүүлж байгаа нь энэ юм а. Монгол улс коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх чиглэлд маш сайн арга хэмжээ авч ажиллаж байгаа. Энэ нөхцөлд эрүүл мэндийн байгууллагуудын тоногд хөрөмж хамгийн чухал. Иймд бид энэ чиглэлд хөрөнгө оруулалт хийж үе шаттайгаар тоногд хөрөмжүүдийг нийлүүлж байна. Энэ удаагийнх бол хоёр дахь нь цаашид ч бид нэн хэрэгцээтэй тоног төхөрөмжүүдийг нийлүүлнэ. Дэлхийн банкнаас өмнө нь зөөврийн дижитал эрэнтгийн аппаратыг бүх аймаг нийслэл хотын эрүүл мэндийн байгууллагуудад нийлүүлсэн. Манай улс 2007 онд эрэнтгийн аппаратуудыг худалдаж авсан байдаг. Одоо ажиллаж байгаа нь хуучирч ихэнх нь эвдрэл гэмтэлд оржээ. Энэ удаагийн суурин дижитал эрэнтгийн аппаратууд нь орчин үеийн олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн гэдгээрээ давуу талтай. Улсын 1-р төвэмлэг бол одоо бас хүнд одоо эмчилгээ үйлчлэгээ шаардлагатай ийм улсуудад одоо зурсан зүйлчлэгээ үзүүлэхээр тодорхой хэмжээний ор тоног төхөөрөмжүүдийг бэлдсэн байгаа. Үүн дээр бол өнөөдрийн одоо энэ Дэлхийн банкнаас шийдэж өгж байгаа энэ суурин дижитал харалттай эрэнтгийн аппарат бол төлийн чухал юм аа. Одоо хүмүүсийнхээ эрүүл мэндийг одоо цаашд нь хянах, ялангуяа тэр уушигны хүндрэлүүдийг хянахад нэн шаардлагатай чухал ийм аппаратаар хангаж өгж байгаа энэ Дэлхийн банк эрүүл мэндийн яамандаа бас баярлж байгаагаа илэрхийлье. Суурь аппаратын үнэ нь 256 сая төгрөгийн өртөгтэй юм. Цаашдаа ч Дэлхийн банкнаас нэн шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг эрүүл мэндийн байгууллагуудад нийлүүлэх юм аа.